Play me some Pippin, man. Сайн байцгаана уу нэг бисма гэдэг дуучи уран бүтээлчтэй хүн байна. Миний баг нас хэм бол ер нь хөдөө өссөн би өмнө говьт эмээ өөдөрөө байсан бас баг нас Дорногов аймагт баг нас маань өрнсөн. Багтай хэм бол 90 оны сүүлийн үед л ер нь танилцсан баг та. Ер нь анх сонсдог байж байгаа л тэгэл Тупакийн дуунуудыг би маш их сонсдог байсан. Тэгэл мэдээж Wu-Tang Clan гээл те Cypher Hill гээл яг сонсох жамаараа сонсоод явж байсан. Тэгэл Eminem-ийн 8 Mile гээ киног үзээд тэг freestyle хийгээд үзсэн чинь шууд болж байсан. Тэгэл ерөнхийдөө эхний дуу муугаа хийх сонирхол төрөл ер нь анхнаасаа хип хоп анхнаасаа дурлахтаа би яг сонсогч бас дээр нь рэпер болох хүсэл төрмөлтэй сонсч байсан байна. Тухайн үед чи тэгээд баг орцоолгыг хамтлагтай байдаг байсан үе шүү дээ. Доо муу хийн гэдэг чи бас айгүй их struggle хэцүү. Тэр үед гэдэгтээ яг миний эргэн тойронд бол яг тийм шийдсэн яг хип хоп замналаар явах тийм сонирхолтой найз байсан бол бас одоодход их байгагүй юм байна. Тэгээд өөрсдийн хүрээг бүрдүүлээл өөрсдөө л тэгэл хипхопыг нэг ойлгож авсаад тэр ойлголтоор л хийх гэжсэн юм байна. Тэгж яад би Бэйж явсан юм а. Бэйжэнд очиод ерөнхийдөө анхны рэпүүдээ хийгээл гудамжинд фристайл хийгээл Бэйжэнд хиттэд тэгээд би Junkie Store 624-гийн хамтлагтай байсан. Тэгээд тухайн үед бас англиар өгүүлж мөглөөл айгу боломжтой л байдаг байсан. Тэгээд хиттаас урж ирээд анх тасамттай танилцаа тэгээд миний гангста сервисийн тухай цаг үе эхэлдэг их үүдээ. Тэр үед болохоор ер нь яг бяцхан хөвгт байхдаа мэдээж энэ системийг үзээ ядцсан тэ эргчлөө хүсэмжилсэн ганц эргчлөө мэдэрж байгаа юм баг хип хоп дуу хөгжим байсан юм уу те. Тухайн үед бол миний rhyme book гэдэг үгээс миний rhyme mode бол бухимдалтай хүчрхийлдэгтэй л тийм л рэпүүд байсан баг та. Хаа тэгээд нөө нэг нийгмийн муу муухайг яг олоод харцсан. Тухайн бас миний насны л асуудал байгаа л да. Эхлээд одоо тэр чин өөрөө сайн юм мэдгүй байж юм дөнгөж юмнуудыг мэдэж авахар чи хүн айгүй мэддэг юм шиг санагддаг шүү дээ. Тэгэхээр яг нийгмийг нэг бяцхан залуу тэнд харааж зүхэд одоо аа өрхөв дээ тийм үстэ. Тэр бол бас яг дэжгүй шийдэл биш л байсан баг. Гэхдээ яг тухайн үед бяцхан хүүхэд тэгэл цаг үе өөрчлөлт ороо бусгаа байдал инээ тэрэнд бухимдсан сэтгэлүүд бухимдсан тэр илэрхийллүүд тэгээд тухайн үед бас яг нөгөө нэг одооных шиг юм гоё эргчлөөтэй болоог байсан. Гэхдээ яг манай ээж Монгол хэл уран зохиолын багш хүн байдаг. Тэгээд ээж минь бас багаас бидний өсөхдөө Монголын нууц давчаа гэх мэт Монголын яг уран зохиолын ертөнцөөр аялуулж өсгсөн хүн байгаа. Тэгээд ээжтэй бас их талархаж явдаг. Ер нь гудамжны шид дуулж байгаа ч гэсэн заримдаа яг ингээд яруу найргийн тийм яруу мэдрэмжүүд айгүй их байдаг юм шиг санагддээ штэ. Анхнаасаа би болохоор нөө орс сургуульд сурсан, орс школтой хөхт байхгүй гэдэг. Тэгээд яг англи хэлийг болохоор бас яг хөгжим сонсоод хипхоптай танилцаал, гоё дуунууд сураал. Хөгжим сонссоор байгаа миний хипхоп юу англи хэл ер нь нэлээд дайггүй өндөр төвшөнд төрсөн гэж боддог. Тэгээ ном унших бас айгүй чухал. Тэгээд би бас орс англиар тэгээд ном хөвчлөө уншчихдаг. Зөндөө шттэ. Яг хипхоп ч бас нэг соёл нь өөрөө сланг аахгүй хэл яриа. Тэгээ одоо хүүдүүд хүмүүс өөр өөр яриатай байдаг шиг. Тэгээд би бол Улаанбаатарт бас топ слангруудын нэг одоо гудамд залуучуудын одоо баг зөндөө олон жил янз янзар шинэ гарч ирж байгаа яринууд надаас бол ер нь зөндөө их нь гарсан л байт энэ. Тэгээд тухайн үед болохоор би тэгж одоо яг Монголын хипхоп яг гангста сервис клик клик бум орж ирснээр яг хипхопыг яг Монгол болгосон гэж ойлгодог.
яг өмнө нь болохоор хипхоп орж ирээд ерөнхийдөө яг одоо No disrespect те хочны хүмүүс гэхдээ яг дуурайлгаад бидээ өөрсдөө бас сайн мэдгүй шүү дээ. Дуурайлгаад хийгээд туршиж үзээд яг энэ ахуйдаа тааруулах гэдэг ингээ хичээж байгаа шүү дээ. Тэгээд яг тэр хүмүүсийн хийсэн орон бүтээлүүдийн үндсэн дээр боловсраад гарч ирсэн хүүхдүүд нь одоо хипхопын 2 дугаар давалгаа гэж ярьдэм даа. Gangsta Serious, Click Click Boom, Vancouver Opposite гэх мэт залуучууд яг нөгөө нэг Америкт хипхопыг хийдэг шигээр нь яг Монголд өөрсдийн ахуй дээр хийгээд эхэлсэн гэж ойлгодог. Тэгээд тухайн үед Монголынхоо нийгэмд бол яг хэрэгцээтэй яг зүйлийг хийжсэн. Аа тэгээд тэрнээс хойш Монголын хипхоп бас зөндөө их гоё хөгжиж байна. Тэгээд одоо маа найз нар маань те манай G-Man маа Тсант маа Калин гэлтээ одоо ингээд тухайн үеийн найзууд маань бүгдээрээ одоо OG-нэр болсон. Цаад бол чинь энэ хипхопд өөрсдийн хийх юм а хийцэн зарим залуучуудад нөлөөлөх ёстой нөлөөлөлөө өгцөн. Тэгээд бас тэдэнтэй хамтарч ажилласан амжилтанд хүрсэн залуучууд ч зөндөө байна. Тэгээд Дигэ бэгэсэн тагуулдаг маркер зүнхэнд бэ. Арах бидэг тогтон шөнийн UB. Тэгээд Gangsta Serious-с би гараад тэгээд Десант бидээр Hustle Music гэдгээр тухай бид лейбл байгуулжсэн. Десант бидээр ч Sager Records гэдгээр рекординг студио байгуулж ирсэн. Тэгээ Hustle Music лейблд болохоор бид хоёр тухайн үедээ байсан яг аюу авиастай гоё рэпруудыг ер нь цуглуулсан байсан гэж боддог. Ер нь бол авиас бол хаас аюу авиас бол зүгээр гудам болгонд амар авиастай хүүхдүүд байгаа. Тэгээд одоо зарим нэг найз чинь авиастай гэдээ гудмаас гарч ирэх гэж байгаа рэпер. Тэрнээс илүү авиастай хүүхдүүд зөндөө. Гэхдээ яг миний ойлгосноор бол хамгийн гол нь авиаснда яг гол чухал асуудал биш л юм байлээ л дээ. Хамгийн гол нь би энэ замлыг хөөхүү гэдэг шийдвэр те. Одоо анх Десанттай жишээлбэл би танилцсаж байгаа Десант бас залуухан л бутсан залуу байгаа шүү дээ. Тэгэхэд би рэпергийн анханасаа шийдсэн хүн байсан. Одоо жишээл Мара гэх юм бол те. Анх бүр бяцхан бацаан багтаал би зүгээр гоё рэпер болно гэд иржсэн те. Тэгэхээр хамгийн гол нь авиаснда гол нь шамгуул нь шийдвэр те. Шийдвэрээ хөөхд гаргацсан байхад зөндөө их бэлтгэл хийгээ те. Эсвэл зарим нь яг энэ замналыг хөөгөөд үзэнгүүт яг өөр их зүйл биш байх ч юм уу. Ер нь тэгээд цаашаа яг шигшигдээд яг хин нь яг уран бүтээлийг сонгох вэ, хин нь амьдралаар амьдрах вэ. Энэнд бас зөндөө олон факторууд нөлөөлж байгаа юм л да. Жишээлбэл гэр бүлийн байдал ч юм уу те. Тэр хүүхдийн өссөн орчин ч юм уу. Тэгээд тэр хүүхд цаашаа өөрийгөө авч явах тэр сэтгэл зүй их мэд зөндөө олон юм байгаа л да. Одоо цаашаа ингээд үргэлжлэх тусам те яг хүн төрлөختөн ч гэсэн айгүй өөрчлөгдөд одоогийн залуучууд ч гэсэн маш өөр залуучууд болсон байна. Тэгээ миний тухайн үед яг юу бас бичих ёстойгоо сайн мэдгүй байгаа шүү дээ. Өөрө залуухан болохоор лайфстайл байхгүй. Тэнгүүд чинь тэрнээс хойш ингээд яг энэ хипхоп амьдралаар амьдраа те яг ингээд амьдраад эхлэхээр өөрийн лайфстайл бий болоод өөрийн хүрээлэл бий болоод өөрийн хамрах хүрээ бий болоод ингээд явхаар чи өөрийнх нь лайфстайл бүрдэнгүүт яг өөрийнхөө лайфстайлын талаар ерөнхийдөө өөрөө бич хэлсэн гэхүү дээ. Дууны дуу хөгжмийн гаргалгаа гэдэг чинь айгүй өөр хчлөөтэй тийм чөлөөт ертөнц шүү дээ. Тэгээ илэрхийлэл тэгээд миний рэп гэх юм бол лайфстайлыг ерөнхийдөө яг тийм амьдралын хэв маягийг яг одоо болж байгаа. Яг одоо миний туулсан түүх тийм тэгээ бас миний одоо ингээд амдирч байгаа тэр хэм маягийг илэрхийлсэн дуунууд байдаг. Одоо жишээлбэл яг амар хатуу ширүүн байжгаад зөөлөн болж байгаа нь ямар нэгэн тийм муу зүйл биш. Ер нь энэ ертөнцийн чинь сайхан л болох хэрэгтэй биз дээ. Тэгээ зарим нэг нь шудраг үнэн болон эрхчлөөний тэмцэл одоо энэ хипхоп гэдэг хөгжимчийн өөрөө тийм байгаа шүү дээ. Шудраг ясыг бас нэг тодорхой хэмжээд нийтээрээ зүгээр ойлгож эхэлсэн байхаа. Энэний дараа хар дээр trap гэдэг хөгжмийн урсгал гарчиж байгаа байхгүй юу? Trap хөгжим болохоор ерөнхийдөө lifestyle. Яг ямар lifestyle вэ гэх юм бол яг гүнний хэлэхэд зүгээр тэр нэг Америкийн альч нэг хотын чинь те нэг хар тамхины 8 чи ийшээ хэлтер бол шоронд орох ийшээ хэлтер бол шоронд орох ийм л замналтай тэгээд янз бүрийн тэнэгтгүн тулд янз бүрийн юм ашаацсан те илэрсэн тэгээд яг нэг огшсон тийм мэдрэмж байхгүй гунигэлсэн мэдрэмж байхгүй те тийм нэг зүгээр л
тийм мөлгөр шийдэж байгаа байхгүй дүүн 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 яг тухайн өөрийнхөө нөхцөл байдал сэтгэл зүйг яг зүгээр л ингээд тавтгай тийм илэрхийлсэн хөгжмийн үед ч гэсэн тийм хавтгай ихтэй хүчтэй цохилтуудтай яг рэпийн өгүүлэмжийн үед ч гэсэн ер нь тиймэрхүү талдаа тэгж өөрсч хөгдсөн байдаг. Тэгээ энэ нь ягаад одоо ингээд мейнстрим одоо дэлхийн даяар pop болчихж байгаа вэ гэхээр энэ дээр хэдий зарим одоо хуучны их попчд санал нийлэхгүй шүүмжилдэг боловч те яг л эрэ одоо зүгээр нэг гүчиг ан гэдэг шиэд одоо хит болох хэвээр юм бэ? Та нар нэг юм өгүүлэх хэвээр штэ гэд ингээд нөө эргчлөөний төлөө тэмцэгчийн хайрцагнасаа гарч чадахгүй байгаа гэдэг. А ихтэй ер нь яг юу болсон юм бэ гэвэл аль үжээний тэр их эргчлөөний төлөө тэмцээд эргчлөө нь бий байгаад а зүгээр ямар ч амьдралтай бай тэр одоо Монголын гудамжинд зүгээр өссөн хүүхдч вэ нөө те Оросын зүгээр тэр нэг районд өссөн хүүхдч вэ нөө Америкийн тэр гудамжинд тар тамих цараа явжсэн гэмт хэрэгтэнч вэ нөө яг хүн өөрөө өөрийнхөө дотроо эргчлөөтэй байж чаддаг болцсон юм а эргчлөө нь өөрөө зүгээр ийм энгийн юм а гэдгийг яг одоо тэр хүмүүсийн би болгосон зүйл нь батлаад харуулчаад а тэрний үндсэн дээр энэ trap хөгжим гэдэг нь зүгээр яг эргчлөөний төлөө тэмцэл биш эргчлөөний өөрийнх нь дуу хоолой болчиход байгаа хгүй одоо шал тэнэг өгүүлэмжтэй байсан ч бяцхан гоо үзэсгэл нь тэнд бай яруу байдал жоохон ч ихсэн байгаад ч юм уу байхгүй ч байсан тэр хүн эргчлөөтэй байж яг тэгж байж өөрийгөө яг тийм байдлаар илэрхийлж чадчихвэл тэр нь хой болчиход байгаа хгүй а одоо дээхэн үед жишээлбэл хэн нэгнийхээ дээрлэхэд те бүүли дээд тэгэд би чааг зодсон шүү барин шүүгээ айлах чаараа хүчтэй арай олонд таагддаг те гоё гэж харагддаг байсан бол одоо цаг үе тийм байха болцсон байгаа хгүй одоо цаг үе хин арай хошшоогийн мэдрэмжтэй бай те одоо нэг нь бүүлид гээд өө би чааг алан тална гэхэд окей боёлын очиноо алан тал алж талах юм байна зүгээр гоё л байл да бро гэд хэлцэн нь баг тэ тэрийг нэг тоож байгаа ч юм байхгүй хэв тем хөвгөлтэй байгаа нь илүү хүчтэй байдаг юм цаг үед бидэд ирчээд байгаа. Тэгэхээр бүх юм маш их өөрчлөгдсөн хөгжмийн үед ч гэсэн одоо шинэ гарч ирж байгаа залуучуудыг бол шүүмжлэх ямар ч арга байхгүй тийм биз дээ. А шинэ гарч ирж байгаа залуучууд хууч үеэс илүү байгаа л тодорхой. Угаса тэгээ дүү нахаасаа илүү байдаг жамтай тэгээд улам гой гой уран бүтээлчд гой гой уран бүтээлүүд хийж байгаа. А ихтэй зарим нэг нь мэдээж жоохон түүхий юм хийж байгаа. А зарим нэг нь мэдээж яг энэ хийж байгаа урлагийнхаа үндсэн суурийг ойлгохгүй өнгөцөн тийм нэг дуурайсан юм хийж байгаа. Энэ нэг шүүж дүгнээд ах шаардлага байхгүй эцээс тэгээд дуу хөгжмийн хувьд нийгмийн хувьд бүдүүлэг эсвэл нарийнлаг байдлын хувьд ч гэсэн бид хэд яг урагшлаад л байгаа нь хамгийн гоё байхгүй. Тэгэхээр шин цаг үеийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. А би өөрөө хувьдаа бол Монголын хипхопт шин цаг үеийг үргэлж хүлэн зөвшөөрөөсөн шин цаг үеийг үргэлж дэмжсээр л байсан. Миний нэр хүндэл TV-ооч бандал хааны алт сандал энэ ол сэрг мандал амдэрлэг амт. Би өөрийгөө яг 18 оноос ер нь боловсрч эхэлсэн л гэж бодож байгаа. Тэ яг сайхан боловсраад эхэлсэн. Тэгээд тэрнээс хойш хийж байгаа миний уран бүтээлүүд ч гэсэн яг өөр байгаа. А 18 он хүртэл би чи баг 10 хэдэн жил тасралтгүй хипхоп амьдралаар амьдарч энэ фристайл гэдэг зүйлийг баян хийж хипхоп хүмүүстэй уулзч те ийм амьдралаар явсан байгаа. Тэгээд мөн саяхан одоо 18 онд л ерөөхдөө би яг өөрөө бисма гэдэг артистийн хувьд тодорхой хэмжээнд боловсрч эхэллээ л гэж бодсон. Ави хүүгийн шидэмгийн үйлдэл лаца сорсэр эцэргүйгүй дэл ахаг авдранд ахисан. Энд нэгдүгээрт одоо миний бодлоор миний анханасаа багахаас тавигдсан суур хүмүүжилд нөлөөлсөн байгаа. Тэр юу байх юм бол зарим асуудал тандах хандлага гэсэн үг шүү дээ. Тэ эцэг ихээс гэр бүлийн солиос суралцсан. Хоёрдугаар гэх юм бол миний яг амьдрал тухайн үед тохиолдсон зүйлсүүдийг би дүгнэх, цэгнэх тийм боломжтой те бас саялсан те ном сонин уншиж жоохон өөрийнхөө мэдлэгийг оюун санааг тэлжсэн тэр зүйл
бас нөлөөлсөн баг. 3 дугаарт миний ангаа дэлхийн мал бас энэ сүнсийн манд тэтгэж байдаг энэ сайхан ангаа дэлхийн манд нөлөөлсөн болов гэж боддоо штэ. Ер нь тэгээд сонсогчдын боловсрал бол яг үе үеэр л ер нь явдаг юм байлээ. Тэгээд би дээр үеихтэй харьцуулах юм бол одоо бол сонсогчдын боловсрал бас мундаг болцсон. Энэ мэдээлэл технологи сүлжээ айгүй гоё ингээд хамгийн мигэл тод байлгаж яадаг болцсон. Аа тэгээд тэрнээс гадна сонсогчдын боловсралыг хамгийн гол нь тэтгэх зүйл нь өөрө уран бүтээлч артистын боловсрал гэж боддог. Аа тэгээд боловсралыг болохоор жишээлбэл би яг боловсралын системтэй холбож ярихгүй байнал та боловсралын систем ярих юм бол би адилхан 10 жил сурсан те би Орос албаны улсад 10 жилээ төгссөн өөрөө бакалаврын зэрэгтэй мэрэгчлээ те дээд боловсралтай гих мэд ийм зүйлс байгаа боловч яг артист хүний боловсрал нь болохоор өөр юм байлээ л те яг тэгэхээр артист хүний уран бүтээл нь одоо сонсогчдийнхөө тэр боловсралыг дээш нь татаж явж явах хэвээр тэгэхээр одоо би яг миний эргэн тойронд байдаг залуу артистуудад бас хуваалцахад одоо өөрсдөө сайн боловсруул гэдэг зөвлөгөө өгдөг. Энэнд юу холбоотой байх юм бол мэдээж уран зохиолтэй ном, ном унших бол зайлшгүй хэрэгтэй. Хүн өдөрт нэг цаг 30 минут ч юм уу цаг ном уншихад гаргаж авах юм бол тэр хүний оюун санаа байнга тэлж гэн. Тэгээд ер нь мэдлэгийг эрмэлзэх өөрийн тэр хүсэл эрмэлзэл биш тэр мэдлэгийг олж авч мэдэх. Хүний боловсралыг л сайхан энэ артистууд маань олж аваасай л гэж бодож байгаа. Тэгээд би болохоор энэ хүний боловсрал гэдэгт юу орж байгаа гэхээр миний хувьд уул нь энэ одоо боловсралтын системд ийм зүйл байдаг бол дэлхийн ертөнд сайхан байх байсан байх л да. Аа гэр бүлийн хичээл байх хэрэгтэй юм шиг санагддаг. Хүн гэр бүлийг яаж ойлгох? Энэ бүр цаашдын үйл мүлтэй айгүй их холбоотой болохоор те. Хэрхэн мөнгө олох те амь гарах орчин ертөнцид эдийн засаг санхүүгийн мэдлэгийн талаар боловсрал тэгээ тэрнээс гадна энэ оюун ухааны дэлхийн хүн төрөлхтний одоо байгаа мэдлэгийг одоогийн төвшөнд хүрсэн байгаа мэдлэгийг одоо хуучныхтай нь хамт ухаарч бодож олох тэ одоо түүхийг судлах орчин үеийн технологиг судлах гэд энэ зүйлсүүдийг болохоор яг сургуультай хамааралгүйгээр хүн өөрөө хийчих болно. Тэгээ одоо бүх интернет бүх юм нээлттэй байна. Одоо тэгээ залуучууд маань амар гоё энэ тал дээр одоогийн рэперүүд маань ч гэсэн айгүй их гоё ажилтдаг болсаа. Тэгээд бас өөрийн соёл, ахуй соёл, Монгол соёл гэдэг үгээсээ үнэхээр гайхамшигтай. Айгүй сонин тийм реалм байгаа байхгүй бодит байдал тий. Тэгээд энд ингээд хүн болоод амьдрна гэдэг нь бас айгүй сонирхолтой адал явдал байгаа. Тэгээд энэ бүхнийг өөрийн бас боловсрал тий өөрөө чи хаанаас ирээд яаж хэрхэн хүн болсон юм? Чиний өөрөө чи өгдөл юу юм гэж өөрийгөө ухамсарлах тэр боловсрал энэ зүйлсүүд дээр яг ингээд хой боловсрах юм бол бас энэ уран бүтээлч хүн нь өөрөө энэ уран бүтээл одоо сонсогчтойгоо гоё боловсралтай байх боломжтой гэж бодож байгаа. Тэгээд одоогийн залуучууд айгүй юм уншдагч болж юм сонсдогч болж урд нь бол хүмүүс хэлхээ урдаа ирдэг гэсэн бол одоо гайгүй болчих. Одоо бид эдгтээ яг сайн байна гэдэг нь Ее одоо ингээд таньлаа гэсэн үг биш шүү дээ. Бид дүргэлж сайжруулж хүн болго өөрийнхөө өнөөдрийн байгаас маргаш сайн байхын төлөө байж болно шүү дээ. Тэгэхээр ийм зүйлсүүд дээр яг анхаарат бидэд нийгмийнхээ хамт ингээд боловсроод байж байгаа надад их таалагдж байгаа. Тэгээд миний дуу өгчөмч гэсэн одоо би өөрийгөө яг боловсрцсан гэж бодох үе гэх юм бол тэр байлаа гэхэд одоо би зарим залуусаас жоохон мяа байж магадгүй. Гэхдээ өөрийнхөө аяллаар гэхэд би одоо тэмцтэй англ орос хятад хэлээр ярьчдаг бас одоо дэлхийн ертөнцийн талаар энэ крогозор те бас тодорхой хэмжээнд дайжгүй байна гэсэн үг. Тэгээд энийг энэ ертөнцөөрөө дамжуулж уран бүтээл болгож хүмүүстэй уулзч яах гэдэг надаас их таатай байдаг. Тэгээд энэ зүйлсийг л ер нь хүн болгон хичээгээд байл их дайжгүй юм шиг санагддаг шүү дээ. Сонсогч нь ч тэр уран бүтээлч нь ч тэр маш олон миний эргэн тойрны маш олон хипхоп хүмүүс байдаг. Тэгээд би маш олон дуун дээр хамтарч ажилласан, маш олон
рэпруудыг яг амжилтанд хүрэх замналт нь хамтарч байжсэн. Тэгэхээр би яг энэ Монголын хипхоптаа бол өөрийгөө боловсрсон нэлээ бас өндөр боловсрсон гэж боддоо шүү дээ. Миний нэр хүндэл ти би өвж бандал хааны алт сандал энэ ол зэрэг мандал амьдрэлэг амтал я амжилтэг амтал тэндүү тайм байж үлдэт байна дэ шүтэмүүлэх нүдэт байна.